Сеулд нэг гудамжинд захын хажууд хоол идэх гэсэн чинь гахайн хооллоод гэнэ. Гахайн гэдэс ч юм уу. За ингээд говчан гэж байна, мачан гэж байна. Англи орчуулгыг нь харах юм бол яг адилхан. Тэгсэн чинь үнэ нь жоохон өөр байгаа байхгүй. Нэг нь 12 гэсэн, нэг нь 15. Тэгээ би анзааралгүй эргэлзэж байгаад энэ мачан гэдгийг захилаа. Сүүлд нь ингээ харсан чинь Япон орчуулгыг харсан чинь наа жоохон өөр байна. Нэг нь нарийн гэдэс ч юм уу, нэг нь ходоод ч юм уу нэг тэгж харагдахаар л байна. Сайн ойлгосон ч үгүй. Тэгэл ямар ч гэсэн мачанг нь захичлаа. А хятад орчуулгыг ч гэсэн ханзыг ингээ харах юм бол арай илүү харагдаад байгаа биз. Энэ тод тэ ходоод гэсэн мөртлөө яг нэг нь гэдэс, нэг нь нарийн гэдэс, нэг нь ходоод юм уу даа. Орчуулга гэдэг чинь бас аюултай биз.